Улсын хурлын дэд дарга эрх эмгшүүдээ эрүүгийн хэргийн талаар эрх зүйн тусалцаа харилцан үзүүлэх тухай Монгол улс бүгд найрамдах хятад ард улсын засаг захиргааны онцгой бүс Макао хоорондын хилцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 7-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлснийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2020 оны 4-р сарын 22-ны өдрийн хурлаанаараа хилцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Хуулийн төслийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжиж соёрхон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ эрүүгийн талаар эрх зүйн тусалцаа харилцан үзүүлэх тухай Монгол улс бүгд найрамдах хятад ард улсын засаг захиргааны онцгой бүс Макао хоорондын хилцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. За цацлан багшнад баярлалаа. За ажлын хэсгийг танилцуулъя.